ер нь тэнд оролцсон 100% гишүүд бараг 100% энийг яваад байсан. Тэгээ манайхаа ерөөсөө эн чинь бол бас болохгүй юм байна. Энийг ер нь бас салах нь зүйтэй гэдэг. Өмнө нь бас бид амар баясгалан даргаыг байх ч хүртэл энийг ярьж ирсэн. Тэгэхээр аль нэг намын дарга гэж зөвхөн ирэх хэрэгч. Аль нэг намын дарга одоо энэ парламентыг одоо удирдах нь жоохон зохисгүй юм аа гэж. Энд бол энэ намын олон намын төлөөлөл байгаа. Тэгээ бүх одоо олон мэргэжлийн төлөөлөл, ингээд гишүүдийн төлөөлөл бол орон нутаг, нийслэл гэдэг ингээд бүхэл төлөөллүүд байгаа. Тэгэхээр энэ төлөөлөл дээр намын дарга удирдах ах нь өөрөө ашиг сонирхлын бас зөрчил юм аа л гэж үзээд ингээд 100% шийдвэр гаргасан. Одоо яг энэ байдлаар хэрвээ цаашаа удаан үргэлжлэх юм бол ямар үр нөлөө гаргах гэж үзэж байгаа та бүхэн зүгээс. Одоо тэгэл энийг эрх баригч нам өөрөө шийдэндээ. Тий их хурлын даргаа солих уу эсвэл намын даргаа солих уу гэдэг бол одоо одоо ингээ эрх баригч нам бол эрх бариад одоо засгийн газрын үйл ажиллагаа ер нь бол мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэх хувьцаанд талдаа орсон байна шүү дээ. Одоо яг энэ эрх баригч намынхны ч юм уу засгийн газрын үйл ажиллагааг та ер нь хэрэг дүнж өөрөө бас та энэ сайд байсан юм. За өөрөө сайд байсны хувьд ингээ харьцуулаад үзэхэд энэ засгийн газар бол маш их цаг хугацааг дэмий юм цаг алдчихэв. Одоо бид нар ажиллаа аваад ер нь баг сарын дотор бид нар бүтцийн өөрчлөлтөө хийгээл шууд ажилд орж ирсэн. Тэгэл нөгөө том мега төслүүд рүү орж ирсэн. Одоо энэ улс орны юутай холбоотой бүхэл тулгымцсан асуудлыг дорн ингээ шийдээ явьжсэн. Одоо манай яамныхаа хүртэл хэлдэг. Агтл одоо сая шинэ засгийн газар гараад бүтцийн өөрчлөлтөө хийх гэж 6 сар боллоо. 6 сар гэдэг чинь асар их хугацаа штэ. Багас жил. За энэ дээр удсан. За одоо тэгээ халаас хэлгээд дуусахгүй байна. Гадуур ерөөсөө энэ Монгол Ардын намын халаас хэлгээд дуусахгүй байгаа. Тэгэхээр эн чинь төрийн ажилд асар их тийм одоо хохирлыг хүчрүүлж байгаа. Ялангуяа 2026 он бол дэлхийн хэмжээнд, олон улсын хэмжээнд маш хүнд жил болж байна. Олон газар дайнтай, эрчим хүчний их усрүүд одоо асуудалд орж байна. Тэгэхээр 26 он бол эдийн засгийн хувьд маш хүнд он жил болно. Тийм учраас бид нар энэ дээр анхаарад ажиллах хэрэгтэй байдал ингээд нэг улс төрийн ийм зүйлүүд бол ингээд яваад байгаа. Тэгэхээр одоо дөрвтэй яг эдийн засгийн чухал арга хэмжээнүүдийг бол авах шаардлагатай. Ард түмний амьдрал бол үнэхээр дороотж штэ. Мөнгөний ханшны уналт гэдэг бол энэ айл гэрийн орж байгаа орлогын дийлэнх хувийг зүгээр л урсгаал эсвэл идчихэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар энэ зүйл дээр ярих хэрэгтэй. Гэтэл одоо манай гишүүд юу ч юмжсэн байхэр энийгээ ярихгүй одоо яг Монгол Ардын намын дарга шиг байлаа гэдэг бүлгийн гишүүд бол бүлгийн оролт дээр шүүмжилсэн. Тэгэхээр ер нь 26 оны эдийн засаг бол маш хүнд болно гэдэг би бас өмнө нь өдрийн сонь сар гаруй өмнө бас бичижсэн. Тэгэхээр одоо энэ багш нэмч нарын цалин ч одоо бас нэг сонирн болчлоо ш. Нэг бодлын нэмсэн гэд баха амлцсан. Тэгээ галын дарсан гэтэл нөгөө бодит мөнгө нь бараг өнхөөсөж багах ч юм уу ингээд нэмэгдэг болохоор хүмүүс бухимдж байна. За тэтгэврийнхний мөнгө төгрөг бас хүрэхгүй байна. Ягаад тэгэхээр тэтгэврийнхээ хөрхөө хуучин нэмүүлээ гэж ярьдаг байсан чи одоо нөгөө ханшны уналтаар бүр нөгөөх нь асагтаад яваад байна. Тэгэхээр энэ ард түмний амьдралыг бид нэр одоо сайн ярих хэрэгтэй байсан гэж манай гишүүд бас шүүмжилсэн. Хаврын чуулганы эхэнд бас яригдж байгаа гол сэдв ерөнхийлөгчийн санаачилсан хууль юм л та. Энд дээр таны хувьд юу нэг ямар байр суурьтай байгаа вэ? Дэмжиж байгаа юу, дэмжихгүй байгаа юу? Тэгэхээр энийг бид бас өнөөдөр манай бүлгийн хуульчдын дээр ажиллаж байгаа. Бид нарт энэ бүх зүйлүүдийг бол одоо мэдээлэл одоо бэлтгэж өгнө. Энэ өөрөө би бас нэлээд энэ хуулиудыг үзлээ л дээ. Хит хитэн хуулийн нэг юм зөрчлүүд байгаа даа. Жишээлбэл улсын их хурлын тухай хуульд бол одоо улсын их хурлын үйл ажиллагаатай холбоотой, дэгтэй холбоотой асуудлыг зөвхөн улсын их хурлын гишүүн санаачлнаа гэд ингээд нэг чиг үүргийн заасан. За ийм хуулийг одоо засгийн газар зөвхөн мэдэж санаачлнаа ч гэдэг юм. Ингээд нэг ийм чиг хүрээ байгаа. Тэгэхээр ийм зүйлүүдтэй бас одоо хэрхэн зөрчилдөж байна гэдгийг үзэх хэрэгтэй. Одоо мөрдөгдөж байгаа хуулийнх нь яг юу нь болохгүй байгаа юм. Тэгээд тийм гэдэг дээр бас бид нар дүгнэлт хийх хэрэгтэй. За тэгээд гол нь бол энэ бас намын жагсаалтаар орсон гишүүдийн тухай яриад байгаа. Тэгэхээр энэ дээр хуучин хаалттай одоо жагсаалтаар хүмүүсийг дэвшүүлсэн бол одоо өөр хэрэгтэй. Гэтэл эн чинь нээлттэй жагсаалтаар дэвшсэн байхгүй. Би намын одоо гантөмөр даргын дараа ингээд нэр дэвшсэн. Тэгэхээр хүмүүс хараад за одон той дэвших гэж байгаа юм байна. Манай Баянголынхаа одоо арчилсан намд өгч байгаа чинь. Тэгэхээр эн чинь нөгөө нээлттэй жагсаалт болохоор биднийг бас нөгөө ард түмний төлөөлөл биш юм а гэж хэлэхэд хэцүү. Тэгэхээр энэ бүх зүйлийг бид нар судлаад бүлгийн хурал дээр бол энэ дээр мэдээлэл өгөөд ярилцсан. Өнөөдөр бол зөвхөн одоо энэ юуны асуудлыг л ярилцсан. Энэ хууль хэрэгжснээр ямар нэгэн сөргөнлөө гаргасан болгоомж танд хувьд чинь юу нь байна. Одоо яг хин нэгтэй ингээ хуулиар
далайлгаж үг даах, нохчин даах гэдэг тийм болгоомжлоос нийгэмд ч байна. За зарим гişүүд бол биднэрт бол байгаа штэ. Бид нар бол хэн нэгэн зориулж хууль гаргачлахгүй. Ер нь энэ хууль цаашаа 5 жил 10 жилийн дараа ингээд явхад хэрэгжихэд ямар одоо үр дагавар гарах юм бэ? Энэ дундуур ямар нэгэн субъектив юмнууд одоо орж ирвэл яах вэ? Хэн нэгэн одоо би энэсээ одоо юу гэдгийг өстрийн тооцоо бодох шаардлага ийм зүйлээр орж ирвэл яах вэ гэдэг олон талаас нь л бодох хэрэгтэй. Гэхдээ би бол энэ ёс зүйг одоо хариуцлагыг дэвшлүүлье гэдэг дээр бол санал нэг байна. Дараагаас бол танаа намын гишүүн Алтан үе гишүүн дээр сая шүүхийн шийдвэр гарлаа шүү дээ. Өмнө 3 удаа бараг цагаад тагсан байсан хүчингү болгочлоо. Энийг бол ер нь ерөнхийлөгчийн сонгуультайгаас холбож тайлбарлах нэг хэсэг байна. Таны хувьд намын гишүүний хувьд ямар байр суурьтай байна? Танаа намын ахмад гишүүн Батүл дарга өнгөрсөн 7 хоног мэдээлэл хийжсэн. Өмнө нь бол бидний үед бол арчсан нам бол нэр дэвшигч байдгаа энгийн гишүүнээр ч гэсэн улс төрийн юунаас хамгаалдаг байсан. Асан бар шиг байсан. Одоо бол ер нь манай намын тэмцэж чадахгүй дугуй байгаа гэдэг зүйлөө гэсэн юм хэлчихлээ, шүүмжилжлээ. Таны хувьд ямар байр суурьтай болж байгаа? Тэгэхээр би өөрийнхөө бас яг энэ Алтан үе даргатай холбоотой үзэл бодлыг Twitter хуудас болон Facebook хуудасаар илэрхийлсэн байгаа. За энд бол би энэ 3 удаа цагаатгаад 3 удаа дахиад ингээ ял өгч байгаа нь бол туйлын одоо хариуцлагагүй үйлдэлээ. Хүн буруутай бол буруутайгийн нотол. За тэгээд нотолж чадахгүй цагаатгаад ингээ явдаг ийм журам байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бүх хуулийн одоо заалтуудаа зөрчөөд ингээд нэг улс төрийн өнгө аястай шийдвэр, улс төрийн нөхцөл ямар байдалтай тэрэнд нь уягдаж, тэрний нөлөөлөлд автаж ингээд шүүхийн шийдвэрүүд гараад тах нь өөрөө шүүхийн хараат тус байдалд бол би их одоо буруу нөлөөтэй байна гэж харж байгаа. Тэгэхээр одоо өөрөө ерөнхийлөгч нэр дэвшнэ гэдгээ зарласан. Гэтэл ингээд ийм улс төрийн өнгө аястай зүйлүүд яваад байгаа нь бол буруу юм энэ дээр арчилсан нам одоо тэмцэх ёстой гэдээ би одоо хуцаар бол илэрхийлж гисэн. Бас юу ш нөө өмнө нь бас ингээд цагаат тасан шийдвэр гаргасан шүүгч нар бол сая нөө тэр шийдвэр өгчөнгөө болчихсон. Энэ дээр бодоор иргэд олны бас нөгөө шүүхүүд итгэх буурч ингэж. Тий. Тэрнээс хүм гин буруутай болвол тэрийг шүүх одоо нотлоод тий хариуцлагыг хүлээлгэхийг бол би бол эсэргүүцэж байгаа юм биш. Гол нь ингээд хүүхдийн тоглоом шиг баахан цагаатгаал нэг болоод нэг цагаатгаар нэг болоод эн чинь өөр хүнд асар их юм сэтгэл санааны одоо охирол бас учирж байгаа шүү дээ. Тэрийг бол бас бид нар тооцоолох хэрэгтэй. Цахим орчинд одоо бас үе тэнгийн дээрлэхэлтийн хүчирхийллийн бичлэг бол бас гараад олон нийт нэлээд сэртгэж байна л да. Тэгэхээр ер нь одоо яг хүүхэд хамгааллын, соёнгийн гэрлийн ажил дээр ер нь одоо яг яаж анхаарах хэрэгтэй юм бэ? Эмэгтэй гишүүний хувьд бас энэ дээр одоо хэрхэн анхаарахаар байна гэж харж байна. За маш чухал асуулт. Одоо цөлийн үед тэр бичлэгийг ингээд үзэх гэхээр бүр ингээд нүд талтраад бас үзэж чадахгүй. Арайчтай бас тийм манай ингээд монгол хүүхдүүд юм байна гэж байна. Тэгэхээр өмнө нь ийм асуудал гарахад би бас энх хамгааллын сайд байсан санал асуулга явуулж исэн. Тэгээ энх хамгааллын сайдаас надад ийм 4 хуудас юм судалгаа ирсэн. За энэ судалгаагаар үзэхэд бол энэ үе тэнгийн дээрлэхэлт жил 70% өсөлттэй байгаа даахгүй. Энэ бол аимшигтай тоо. За тэгээ энийг хараад үнэхээр цочирсан л доо. Тэгээ бид нар Баянгол дүүрэг дээр очиод нөгөө сургуулийн захирлууд нийгмийн ажилтнуудыг бид нар цуглуулад ийм одоо хилцүүлэг хийгээд бүгд энэ дээр ажиллая, сургуулиуд дээр нөлөөллийн ажил хийя. Хүүхдүүдтэй ингээд тэгээд ийм дээрлэл одоо энийг үе тэнгийн дээрлэлтгүй сургууль гэдэг юмыг сайхан гаргаж ирж одоо ингээд алдаршуулъя. Хүүхдүүд нь өөрсдөө энэ дээр жүжигчилсэн одоо энэ тоглолт бэлдээд хүүхдүүдэд нөлөөлөх юм хийе гэд бид нар нэлээд ажлуудыг бол хийсэн. Гэтэ энэ бол одоо зөв 1-2 газар ажилласнаар бол бас төдийлөн дарагдахгүй байна. Тэгээд энэтэй шууд холбоотой нэг асуудал бол одоо улсын хурлаар гэрүүлийн тухай хууль хэлцэгдэж байгаа. Тэгэхээр энэ гэрүүлийн тухай хуулинд эцэг эхийн хариуцлага өөрөө бас нарийн ингээд тусгаад өгсөн байж. Яг тэгэхээр бид нар өнөөдөр энэ эцэг эх хүүхдтэйгээ маш сайн ажиллах хэрэгтэй. Эцэг эх тэр гэр бүлийн орчин өөрөө ийм гоё, тайван, хүнлэг, инэрэнгүү те нэг нэгнийгээ хайрлсан ийм байж тэр хүүхэд тэр хайр энэ бусдыг хайрлж өсөх байхгүй. Энэ өөрөө чухал. Өөрөөр хэлбэл бүр энэ генд нь цуснд нь бид нар суулгаж өгөх хэрэгтэй. Одоо ингээд бүр багасаа л ингээд хүн болох багаас нь л үгүй ерөөсөө хүнд ингэж хандаж болохгүй гэдгийг л ойлгуулах нь өөрөө энэ одоо эцэг эхийн орчинд л хийх юм ба. Тэгэхээр энэ гэрүүлийн хуульд бол маш одоо чухал ач холбогдол өгж байна. За мэдээж сургууль дээр багш нар тий одоо хариу тэр захирлууд энд бол бүгд л одоо ингэж ажиллах хэрэгтэй маа. Дээрэс нь энэ нийгмийн нөлөөлөл байх хэрэгтэй. Одоо бид нар ингээд ийм бүх юмыг одоо үзэн ядсан ингэж болохгүй штэ. Ингүүл эн чинь өөрөө эрүүгийн гэмт хэрэг штэ
энэ хүүхэд ийм юмд өртснөөр амиа хорлож гин, ийм хүүхэд энд өрснөөс сургуулаа хайж гин гэдэг ийм зүйлийг нөлөөллийн одоо энэ уран сайхны киногоор ч юм ингээд бас манай урлагийнхан хийх ёстой. Тэгэхээр хүүхдэд уран сайхны хэлбэрээр илүү одоо ингээд хүрж байгаа ийм зүйлүүд бол байгаа. Тэгээ зарим хүмүүс бол үгүй солонгос киноны нөлөө шүү дээ. Тэр солонгос кинон дээр нь бол харин тэр дээрлэгсэн хүүхдүүдэд ирээд өстой нөгөө кармагаараа ирээд тэр хүүхдээ одоо тэр бүхэл юм ингээд бүтэхгүй тэр хүүхд өөрөө нийгэмд одоо ингээд ад үзэгдэж байгаа нөгөө хүүхдүүдийн бол ингээд яаж хамгаалж гин гэдэг юм бол харин тэнд бол маш их байгаа байхгүй. Тэгэхээр бид нар тэр юмнаас яагаад заавал бурууг ингээ мууг нь аваад байгаа тэр сайн зөв зүйлийг нь бол авах хэрэгтэй гэж үзэж байгаа. Энэ дээр бол маш харамсаж байна. Тэгээд эрүүгийн хуулийн заалтууд байгаа. Хүүхэд хамгаалах хуульд бас нийлээд заалтууд бол байгаа юм. Тэгэхээр энэ дээр бол одоо бүгд ажиллах хэрэгтэй. Тэгм учраас гэрүүлийн хууль харамсалтай 4 парламент амжичлаа. Ороод хилцдгийн тэгэл мэдхгүй яагаад ингэ батлаг. Тэгээ би одоо ийм зураг зурчаа ширэн дээр ингэ тавьчихгүй. Ингээ байшин бахад энэ суурийг бид нар зөв тавих хэрэгтэй. Суур чи одоо хүн хүүхэдтэй зөв хүн болох хэрэгтэй. За энэ гэрийн тоосго болгоно нь нэг гэр үлэхгүй. Энэ тоосго өөрөө бутраал унаад байвал энэ байшин Монгол улс маань өөрөө одоо юм нийгмийн хувьд эдийн засгийн хувьд бол асар тогтворгүй байна. Тэр ерөөс энэ дээр л маш сайн ажиллаж асуудлаа шийдэх ёстой. За тэгээд гэр бүлийн хуультай уялдуулаад гэр бүлийн хэрэг хэн шийдвэрлэх тухай хууль гэдэг анхдагч бол маш чухал байна. Тэгэхээр одоо манай одоо би та нар сэтгүүлчид ч гэсэн гурхад ингээл нөгөө нэг улс төрийн хэрүүл зүгээр л нэг мөнгө төгрөг тим юмын одоо их сурвалжлахаас илүү энэ гэр бүлийн хууль гэр бүлийн хэрэг хэн шийдвэрлэх тухай онцгой анхаарах хэрэгтэй. Тэгэхээр одоо энэ дээр ингээд үг сүггүй бид нар ажиллаж байна. Өөрөөр хэлбэл гэр бүл дагнсан, хүүхдийн асуудал дагнсан шүүхтэй болёо гэдэг энэ асуудал чинь дэмжигдсэн. Тэгээ энийг нь одоо яг ямар байх ёстой юм бэ гэдэг энэ процессын хууль дээр ингээд ажиллаж байна. За бас нэг чухал хууль бол энэ хар тамхины асуудал байгаа. Мансууруулах бодис сэтгцэд нөлөөлөх бодисын хууль бус эргэлтэд хяналт тавих бол одоо засгийн газраас өргөн барина. Бид нар энэ дээр маш сайн ажиллах хэрэгтэй. Тэгэхээр энэ бүх зүйл одоо ерөөсө хүнийг л зөв байлгах, хүнээл хүмүүжлэлтэй байлгах, хүнээл инэрэнгүү байлгах дээр л ажиллах хэрэгтэй л гэж үздэг штеп. Тэгэхгүй бол одоо бид нар хичнээн их мөнгө олоод хулгайлаа явчихж байна. Хичнээн сайхан одоо хөрөнгө оруулалт ороод тэр нь ингээд юмч үр ашиггүй болж байна. Тийм учраас энэ дээр л хүн гэр бүл гэдгийг гол тавиал ажиллана л да. Төгсгөлтөнд танаас нэг юм дээр тайлбарласан сүүл одоо хуульсан сайдын 2 мэдээлэлсэн шүү дээ. Оюутны засгийн газрын Smart Eco Trans гэдэг компани хил орчмын бүсэд бол газар зөвшөөрлөг хууль зөрчиж олгосон байна гэдэг. Тэгээд сүүлийн засгийн газрын урдаанаар таны байгаль орчны сайдаар ажиллаж явах үедээ тухайн байршилд газар олгосон гэх тийм зөвшөөрлөг цуцлалаа гэж мэдэгдсэн. Энэ дээр тань тайлбар өгөөч. Тухайн үедээ сайдаар ажиллаж байхдаа тэр газрын зөвшөөрлийг нэг ямар байдлаар өгсөн. Тэгээд бас энийг асуусан баярлалаа. За нэгдүгээрт энэ 22 онд засгийн газрын 2 тогтоол гарсан байдаг. За одоо энэ хилийн энэ бүсэд одоо ийм автомат удирдлагатай ийм системийг бий болгоё. Жолоочгүй юмс. Энэ нь бол яг одоо бомбын сэргэлтээр нэг чухал одоо шийдвэр. За ингээд энэ Smart Eco Trans компанид ингээд 22 онд өгсөн байгаа. За тэгээд тэрнээс хойш одоо хэдэн жилийн баг 3 жилдээ энэ компани чинь ажиллаад үйл ажиллагаа явуулаад ингээд идэг. Гэтэл тэндээс ямар гомдол гардаг вэ гэхээр энэ дархан цаацтай хэсэгт нь давтсан газрыг байгаль орчны яам бид нар хурдан гэрээ хийж нэгдүгээрт энэ байгаль орчны одоо энэ бохирдож байгаа энэ зах замбраагүй одоо тэнд үйл ажиллагаа явуулж байгаа нь бид нар хяналтаа тавих шаардлагатай байна. Одоо энэ гэрээг нь хурдан хийж өгөөч гэж манай одоо тэнд байгаа одоо дархан цаастай газрын захиргаанаас одоо говийн баг дархан цаастай газрын захиргаанаас байнга одоо бид нарт ингээд ирж исэн. Энэ бол зөв. Тэнд чинь нөгөө хяналтаа тавихгүй болохоор ямар зах замбраагүй л нэг одоо тоосон дунд л байгаа ш. За нэгдүгээрт энийг хяналт тавих зорилгоор, хоёрдугаарт бид нар газрын төлбөрөөр олж авчдаг байсан. Тэр чинь одоо тэр газар 3 жил эзэмшчлээ. Засгийн газар зөвшөөрлийг өгчлөө. Тэгээ тэр хил хамгаалахад газартаа гэрээгээ ичлээ. Бомтын нөгөө корпорацаа гэрээглээ гэтэл манад төлөх ёстой юм а, хуулийн дагуу төлөх ёстой юм а төлдгөө. Тийм учраас бид нар энийг авсан. За хамгийн гол энэ газрыг одоо олгосон үндэслэл засгийн газрын шийдвэр гараад холбогдох төрийн байгууллагууд бүгд одоо энэ шийдвэрийг хурдан одоо биелүүлэх юм үүрэг даалгавар өгсөн учраас
бид нар энэ газрыг өгсөн. Гэтэ зарим хүмүүс ингээд бүр зараад борлуулаад баг гадны компанид өгсөн. Тэр чинь тийм биш. Угаасаа хуулиараа засгийн газрын тогтоол гарч иж тэр хилийн бүсэд үйл ажиллагаа явуулах. Одоо эрх бүхий байгууллагууд нь өөрсдөө энийгээ ингээд хийгээд явдаг юм хуультай. Энд бол ямар нэгэн хууль зөрчсөн зүйл бол байхгүй. Зүгээр хувь хүнийхээ итгэл үнэмшлэр ярихт бол энэ бол маш зөв шийдвэр болсон. Яагаад тэгэхээр одоо бид нар чи их хурлаар бомбын сэргэлт бомбтол нөгөө нэвтрэх хүчин чадлын нэмэхгүйгээр бид нар нүрсээ гаргаж чадахгүй шүү дээ. Одоо хуучин тэр үед 20 сая тонн жилд гардаг гэсэн бол одоо бүр 90 сая тонн л төгсөн. Энд чинь аль болохоор бомбтуудаа хурдхан нээж л одоо зах зээл гайгүй нөгөө нүрсээ гаргаж гол бид нар ч мөнгө олж. Одоо сая төсөв байхгүй гээл тэгж гол юм ин одоо ингээд бомбтыг хаачих юм бол тэнд чинь ямар ч үйл ажиллагаа явуулах. Тэгэл нөгөө дахиад маргаал нөгөө компани бас одоо шүүхтэр явж байгаа гэсэн. За тэгэл энэ шүүхийн маргаан шийдэгтэл одоо яах юм тэр бомбт тэгээ хаалттай байх юм уу яах юм. Ингээл бид нар нэг юм өмнөх засгийн газрын гаргасан шийдвэрийг дараагийн засгийн газар нь ингээл буруутгаад идэг нь буруухгүй. Тэр компанитай хилцэл хийж болно. Гэхдээ одоо тэр компанитай нь одоо ишүү даалгавар өгч болно. Одоо энийг улам сайн хий харин татварын сайн авч болно шүү дээ тийм биз дээ. Тэгээд ингээд нэг юм эхлэхэл одоо гацаагаад байдаг. Энэ бол өөр эдийн засгийн хувьд асар хохиролтой гэж одоо ингээ хууль бус гэдэг юу шийдвэр зөвшөөрлөг туслаа ажиллаа шүү дээ. Одоо гарах үр нөлөө нэг байх. Одоо тэнд бүх юм зогсон шүү дээ. Тэгээд нөгөө компани өөрөө хохирлоо. Нэгэнтээ засгийн газрын шийдвэрээр бид нар ингэсэн. Тэгэхээр одоо бид нар бүх хохирлоо өгч авна гэж шүүхтцэн. За шүүхтэр би бас нэг анхан шатн тэр компани ялсан тэргээ сонссон. Гэхдээ би нарийн тэр юуг нь үзээгүй л байна л да. Тэгэхээр одоо ингээд үргэлжлээд идэг. Тэгэхээр чин одоо дэлхийн ертөнцийн байдал ч өөрөө маш их зэгтэй болж байна. Цаг минутаар юм. Нэг өдөр л нэг юм хаагдахад бид нар эрчим хүчгүй болох магадлал. Нэг өдөр нэг юм хаагдтал бензин шатахгүй болвол яах вэ? Тийм учраас одоо энэ боломж байгаа дээр эдийн засгаа хурдан авралт явуулах хэрэгтэй гэж үзэж байна. Бидний хувьд бол байгаль орчны яам бол тэнд ямар нэгэн одоо хууль зөрчсөн зүйл бол огт байхгүй. Энийг бол хаанч одоо хариуцлагатаар одоо хэлнэ. За Болох уу. За.